Залгчтай 2023 оны тусгай хөтөлбөр үргэлжлэж байна. За хөтөлбөрийн энэ хэсэгт хөтлөгч бэлэг жаргалтай дээр одоо өнөөдрийн зочдтой ярилцсан. За өнөөдрийн зочд бол яа харахгүй энэ жилийн спортын салбарын мөн одоо онцлох одоо зочдын нэг байх болно. За ингээд зочдтой танилцуулъя. За өнөөдөр бол студид за Монголын сагсан бүхий албаны ерөнхий нарийн бичгийн дарга төгсч жаргал. За мөн одоо 3-3-ийн сагсан бүхийн тоглогч, за хасын хөлгүүд эмгтэй багийн тоглогч Эндра. За мөн одоо 5-5 сагсан бөмбөгийн шигшээ багийн тоглогч, за мөн бишэлт металл багийн тоглогч энэ хязгаарлалнаар хүлц ирсэн байна. Та бүхэндээ баярын мэнд хүргэе. Баярлалаа. Та очиж баярын мэнд хүргэе. Уулаг хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. Хүрсэн тас баярлалаа. За тэгэхээр Монголын сагсан бөмбөг бол яхаар 2023 онд бол маш юм бодвас өмнөх жилүүд тэс илүү одоо юм амжилттай юм одоо жил байлаа гэж бид харж байна. Тэгэхээр яаль ч үгүй одоо Монголын сагчтай онцлохоос өөр аргагүй жил байлаа шүү дээ. 2023 оны тухайд яг сагчдын амжилтын талаар сагсан бөмбөгийн холбооны талаар та өгсөжтэй эхлээд мэдээлэл өгч. За сүм холбоос яг барьж байгаа зорилго бол бүх гендертэй бүх төрөлтөө одоо ингээд жигд байхыг зорж байгаа. За тэгээд сагсан бөмбөгийн төрлөөрөө олон улсаас өндөр амжилт гаргахыг илүү бас зорж байгаа. За 3 төрөл маань бас мэдээ дэлхийд төрсөлцөө олимпиад орд явж байгаа. Эн дээрээ илүү сайжруулах юм зорилтуудыг тавьад явж байгаа. Тэгээд сүм юм ихтэй шог маань Ази аврагын урдсан шатанд орох эрхээ өнгөрсөн 2 сард авсан. За энэ бол монголчууд анх удаага одоо Ази аврагын урдсан шатанд орох эрхээ авсан юм түүхэн үйл явдал болсон. За хоёрт нь манай 3 шог Ази аврагсан. За Улаанбаатар МС клуб маань дэлхийн их дуулгын авраг удаас тэрс анх удаа боллоо. За эмэгтэйчүүдийн Ази аврагын төв насан туршид нэгэнс Монгол улс анх удаага 8 дугаар сард оролцлоо. За 9-р сард Азийн наадмын манах 4 багт оролцлоо тий. 5 сард тавын сагсан бөмбөг 3 төрлөөр оролцлоо. За 5 дээрөө илүү залуу баг өршөлтүүлсэн нь бол ирээдүг харсан байсанд харсан бодлого холбооны бодлого байсан. Гэхдээ манай залуучд бол маш сайн тоглосон. За эмэгтэй багийн хувьд Азийн наадам дээр одоо өмнөх 8 сар тоглосон өнцлүүдээс илүү тоглож тоглосон бол баяртай байгаа. За 3-3-ийн багийн 2 багийн хувьд бол одоо Азийн наадмын оролцож эхлэнээс хойш одоо 9 жилийн дараа анх удаа багийн спортын 2 медалийг бас хосоор авсан юм амжилтууд байна. За дээрээс нь бо одоо завгүй нэгдүүлсэн мөч нийтл завгүй л гэсэн үг. Тэгээд маш их одоо ажлыг амжуулсан энэ нэг жил биднийг үтж байна. Тэгээд бас бүр ихийг хийх шинэ хүлээж байна гэж бодож байна. Яхаар го одоо 2023 оны 2 сард бол одоо 5 зэрэг 5 хүртэл Монголын сагсан бөмбөгчдөнд одоо нутагтаа бас одоо тоглолт үзүүлээд Азийн аврагын эрхэн төлөх тоглолтод эрэхтэй болсон тийм. За энэ одоо он гараад 2 сард мөнгө одоо тоглолтод чухал тоглолтуудыг хийнэ. За энэ бол одоо яхаар гоо монголчуудыг за сагсан бөмбөг сонирчдыг нэг хэсэг бол одоо нэг дор ингээд цоглож чадсан том одоо юм тэмцээн болсон. За үүний дараа яхаар гоо за ханжаа 2022 Азийн 19 дахь удаагийн Азийн наадмын тэмцээн байлаа. За энэ тэмцээнд л манай Индра Инк хасаглан 2002 одоо 5-5 болон 3-3 төрөл төр оролцоод ирсэн. Яг энэ дээр бас фокуслаж хэдүүлээ жоохон ер нь ялцгий гэж бодож байна. Ер нь Азийн наадам мэдээж одоо чансаа өндөр Азийн шилдэгүүд Азийн олимпик гэж явдаг ийм одоо чухал том тэмцээн шүү дээ. Тэгэхээр энэ тэмцээнд оролцоод ирэх ямар бас анх удаа бас оролцож байгаа шүү дээ. Ханжаа Азийн наадмын одоо Азийн олимпиктэй утгаараа одоо тамирчны хотхноос хөсөлөл ерөөсөн маш том тэмцээн болд юм билээ. Тэгээ ямар ч гэсэн анх удаа Азийн наадамд оролцоод ирсэн. Сэтгэл бол маш өндөр байгаа. Тэгээ манай 5-5 шигшээ баг маань одоо эзэн орны баг Хятадын багтай, тэгээд Гонконгийн багтай, Тайваны багтай гэсэн 3 багтын нэг хэсэгт ороод 3 тоглолт хийж ирсэн байгаа. Тэгээд бүх юм л ерөөсөн шинэлэг, бүх юм л одоо маш өндөр төвшин зохион байгуулалттай тэмцээн болж өнгөрсөн. Эндрээс бас асуумаар байна л да. Одоо нөгөө аав ээч нар жишээлбэл охтуудаа эмч болгоно, юм юм болгоно гэлгэл бодцсон байдаг штэ тий. Тэгвэл сагсан бөмбөгийн спортыг яг сонгоод энэ спортоор хичээллэж эхлэхэд нь гэрээх нь яаж хүлээж авч ясан бэ? Би өмнө нь болохоор хөл бөмбөг боксер хичээлж ирсэн юм аа. Тэгэхэд эм болохоор боксер бол гээд тэгээд боксосоо гараад сагс руу ер нь л толгорч орсон. Ер нь анханасаа спортод сонирхолтой байсан штэ тий. Э спортуудаас чи арай эмхтэй л саксэс шүү дээ. Тэгэд нөгөө өмнөх спортуудтайгаа ингээ харьцуулаад үзэхэд нэрэ сагсан бөмбөг спорт ямар санагдчихэд.
боксдор болохоор ер нь бол ганцаар байдаг болохоор жоохон тийм нэг ганцаардмал гэж хэлж болох юм уу. Тэгээ энэ нүүн багийн спорт болохоор ой амир гоё. Тэгээ би бинийг ойлгож түшиж тулгуртай маш гоё. Тэр нь гоё санагдсан. Одоо зөв зам дээр ер нь явж байна. Төрөө инхэн сэглэн хэлсэн нөгөө нэг ханжаагийн Ази наадамд олцож ирээл нэг төвшин ямартаач ингээ дахиад ирсэн ингээ зөвхөн инхэн сэглэн гэлдгүй юм шгшөгийн бүх залуучууд за арай дасгалжуулагч арай алмны хүмүүс гэсэн нэг шат ингээ дахиад ирсэн байх гэж бодож байна. Тэгэхээр инхэн сэглэнгийн хувьд бол 2023 оны 2 сард бол давын зэрэг 5 төрөлд одоо дотоод зохиогч байгаа үед бас орсолцсон тий. А энэ удаа бол багийн ахлагч гэдэг үүргээр л явцсан. Тэгэхээр зөвөр хувь тоологч за мөн багийн ахлагч гэдэг үүргээр ингээд оролцох юм яг ямар хөн илүү үүрэг хариуцлага өөрт чинь ирж гинүү за дээрэс нь яалч гоо та хамгийн сүүлийн тоглолтод бол одоо яг цаг дуусах мөчид бол яг сүүлийн шидэлтэйг бол өөрөө гүйцэтгсэн тий. Тэгээ энэ шидэлт бол бас л юм хэрэгтэй түүхэн шидэлтэй. За яг тухайн үед л ороогүй орсон бол мэдээ цаг сунгаад илүү сонирхолтой яг өрстөө тоглолт бол яг тэнд бол гал гарсан юм тоглолт бол болгосон. Тэр тоглолтыг бол одоо гэртээ сууж байгаа хүн болгон зургтаа за гадаа машин автобусанд явж байгаа хүмүүс уцаараа бүгдэл яг үдчихсэн ийм одоо оргил тоглолт байсан. Тэр тоглолтын тухай тэр шидэлтийн тухай инх байсгалан байсгалан хууч ураа яриач. За яг шидэл яг шидэл бөмбөг хөөр жоох мөчтөл би яг баг орчлоо л гэж бодсон л та өөрөө. Тэгээд яг шидэлт дуусаад маа багийнхан бүгдээрээ ингээд талбай дээр хахад ирээд өдмаа дөвнөр ирээл за та эсвэл үнэхээр багийн ахлагч байж чадсан шүү гэдэг одоо манай шилбэл майнерсын гаан эрдэнэ одоо ингээд ирээд тэврээ тэгж хэлжсэн. Тэгээд тэр үг нь одоо юу гэдэг тэр дотор байгаа өөрөөс дарамт ирдэжсэн дарамтыг ингээд алхаж байгаа юм шиг маа багийнх нь л ингэж итгэж ирсэн юм байна. А өсөөлөвч гэх юм байна л гэж. Ийм л нэг баг гэдгийг л одоо утгаарсныг илэрхийлээд байгаа шүү. Тэгээ ер нь бол яг тэр төгсгөлийн бүчтэйг суул гараа шийдэж чадна гэдэг ч өөр амжилт тоггүй. Тэгээ мэдээж нэг бол энийг бол алдна. Тэгтээ тэг шийдэж байгаа л ял гэж харах хэрэгтэй ер нь. Гэт гараад ирсэн. Яви яви явах хэрэгтэй. Хаус гүн гайрдэн гаргасан инх ойсгалан баг ягтач гаргаа залнараа шидсэн яа шидэлт оногчгүй болчлоо. Маш гоё шидэлтийг үзтгэлээ. Маш тайван байлаа инх ойсгалан. Тэгэхээр ер нь одоо яг төрөн бас ярилцлагын эхлэнд хэлжсэн. Ерөнхийдөө ихтдээ одоо тэр талбай бол дүүр үзэж дүүрэн байгаа. 3-3 дээр ч ялгаагүй, 5-3 дээр ч ялгаагүй эсвэл өөр спортын төрөл дээр ч ялгаагүй. Тэгэхээр яг ийм уур амьсгалд орж тоглох ерэн ямар хөөт үнэхээр одоо бидэд авч үзээгүй мэдрэмж байгаа байхгүй тэгэхээр та хэдийн бодвол нилээ хэдийн бод авч үзсэн тий анхудаа жишээлбэл зүгээр одоо яг юу яриад тоглолт үзэхдээ тий хоёр талын хөжөнд юм шиг хоёр талаасаа ингээл бүүлээл тий тэгэлт бас л амар орчин байдаг штэ энэс илүү одоо хит дахин тим одоо орчин жишээлбэл яг тий талбай дээр өрнж байгаа байхгүй тим яг орчны талаар бас үзэгчтэй хуваалцвал яг ямар байдаг вэ харин сая Ази наадам нэг хэдтэй шгш өгтө тоглох гээд бид нэр эхлээд төрүүлээд ордондоо ороод хаалттай гэж бичихдээ араас хэдтэй шгш орж ирэхэд тэр заал бол яг бүр хэд дахин илүү чимээ гаргаж байгаа. Тэр нь нэг ялгаатай зүйл нь тэн дотор байгаа бүх хүмүүс одоо бидний эсрэг байгаа гэдэг нь л маш ялгаатай байсан. Тэгээд одоо маа дүүн тулгаа гэдэг одоо Японд байгаа манай нэг дүү тоглолтын дараа ярьж ирсэн энэ хөгжилтэй зүйл яг зөвөр хаттын шгшөөх орж ирээл хүмүүс ойрлоход би яг ойлгож ирсэн гэ манай тэр тулгаа гэдэг дүү маань тэгжсэн. Яасан гэсэн чи Японд юу гэсэн ингэж амар ойрлж шаарлж ингэж өндөр дуу гаргаж дэмждэггүй гинэ. Одоо сагсан юм гинэ. Тэгжсэн анх удаа тийм мэдрэмж аваад би ингээ айгаад ойлгочихсон гэдээ маа тулгаа тэгж ярьж ирсэн. Машин дээр хөтөл гүйцдэг гэдэг. Тэгээга. Өдгөө өдөөс удаа гэж анх болох байна. Тулг оргил гэсэн одоо манай Япон зурдаг байж байгаа тийм. Одоо ихэ зөндөө олон тоглолтууд байгаа тийм. А яг эдгээр тоглолтууд жишээлбэл яг сайнх шиг одоо Ази наадмынх шиг юм үү? Яг цаг дуусах мөчөд шийдвэрлэх шийдэлтийг гүйцэтгэх болвол одоо тайрын хувьд жишээлбэл шидэхүү эсвэл дамжуулах юм их хэсэгтэн жишээлбэл мэдээ шийдэж штт. Тэ яг шийдвэрлэх үе гарч ирээд над дээр бөмбөг байгаад сул байвал тэ шийдэл барих таанда. Энд дараа. Тасгалжуулагчаа яг зурж өрсөн комбинацаар л шийдвэр гаргах. Та шийдэхүү. Та шийдэхүү. Шийдлээ шийдчихээ татаад байгаа юм шүү. За ингээд өнөөдрийн одоо бидний ойлгыг хүлээн авчсан та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд одоо 2023 он бол сагсан бөмбөгчд юм бол үнэхээр одоо онцлог жил л яхарахгүй байлаа. За ингээд 2024 онд мөн одоо амжилт төрэн Ази аврагт оролцоод ингээд 2023 онд Олимпийн эрхээ аваад 24 оны Олимпийн эрхээ аваад ингээд олцох болохгүй гэдээ одоо хүсэнгээрээ та бүхэндээ. Яа. Шинэ оны үед. Ингээд бас шинэ оноо сайхан гаргаарай.
За ингээд үзвэжтэй өнөөдрийн зочноор Монголын сагсан бүгийн албаны ерөнхий нарийн бичгийн дарга төгс жаргал. За мөн одоо 3-3 сагсан бүгийн одоо тоглогч Индра, мөн одоо 5-5 сагсан бүгийн тоглогч Инх хэсгэлэн дарга орлоо ингээд хөтөлбөр үргэлжлүүлж байна.